За сайн байцгаана уу? 5 дугаар сарын 6 бичлэг хийж байна. Тэгэхээр энэхүү 5 дугаар сард маань гариг ирэхс бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ гэдэг талаар та бүхэндээ товчхон мэдээлэл хүргье. За өнөөдөр бол 5 сарын 2-ны өдөр. Өнөөдөр 5 сарын 2-нд хилэнцээ ордон дээр бүтэн сарны нэр гарсан. Бүтэн сар гарна гэдэг нь амьдралын альва нэг хэсэгт нэг зүйл дуусаж өгөх, төгсөж өгөх, гүйцэж өгөх, ургацаа хураах боломжийг нээж өгдөг. Хуучин эхлүүлчихэд гүйцээж чадаагүй байсан ямар нэг тийм ажлуудыг гүйцээж өгөх боломжийг бүрдүүлж өгдөг. За хилэнцээ ордон дээр буюу бүтэн сар маш эмзэг ус ордон дээр гарч байгаа учраас эмзэг тусаж магадгүй. Дэлхийн хүн ам үйл явдлуудад баг зэрэг тийм савлгаатай илүү мэдрэмтгийгээр нөлөөлж бас болцсошгүй. За энэ 5 дугаар сард маань нар үхрийн ордон дээр явж байгаа тийм ээ. Тэгэхээр нэг хүмүүс ярьдаг ч та хавар болохоор ингээ ядардаг дархлаагаа сайн дэмжих хэрэгтэй байдаг гэж ярьдаг. Тэрний утга нь юу вэ гэхээр үхрийн орд маань өөрөө маш тийм таваараа байх дуртай тийм орд байдаг. Тэгэхээр энэ үед хүмүүс илүү ирч хүчээ алдаад амьдралаас илүү нэг тийм таатай тухтай байдлыг хүсээд эхэлдэг. Тиймээс тэр нь нөгөө талаараа залхуурах, дархлаа унах гэх мэтчлэн шинжүүдийг авалж болно. За тэгээ энэхүү 5 сард маань суураар ихрийн ордон дээр, ангар гариг хоньны ордон дээр 5 сарын 17-ны өдөр шинэ сар үхрийн ордон дээр гэхдээ ихрийн орд руу илүү нөлөө өгч гарахаар харагдаж байна. Та бүхэн хувийн таруу төзрийн мэрэг эсвэл астрологийн уншлага сургалт авахыг хүсч байвал миний астролаа уулаач хэмээх Facebook хаягаар холбогдоорой. За тэгээд 12 ордны зурхайг тайлбарлаж өгье. За астрологийн хамгийн ихний орд буюу 1 номерын орд хоньны ордны мандалт нар сартай хүмүүс маань анхаараарай. Хоньны орд маань маш эрч хүчтэй орд байдаг шүү дээ, тийм ээ. Тэр хоньны ордон дээр ангар гариг явж байна. Тэгэхээр цаанаасаа л эрч хүч бүлгэлсэн одоо тийм энергийг мэдэрж авах боломж өндөр харагдаж байна. За миний харж байгаагаар бол энэ 5 дугаар сар маань таны хувьд их тийм материалдық сар байна уу гэж харж байна. Ягаад тэгэхээр таны 2 дугаар хаваас буюу үхрийн ордон дээр чинь нар орцсон явж байгаа юм байна. Тэгэхээр ямарваа нэгэн тийм орлогоор олсон мөнгө төгрөг аливаа нэг зүйлийг өрмээр санагдаад, ашигын гаргамаар санагдаад, мөнгө орлогоо нэмэгдүүлмээр санагдаад, аливаа нэг зүйлийг худалдаж авмаар санагдаад байх тэр магадлал нэмэгдэж байна. Гой хоол хийж идмээр, гой хоол авч идмээр санагдах ч гэдэг юм тийм ээ. Таны хоолойн хүрдний чакра маш хэтвчсэн юм байна. За сугар гарыг ихрийн ордон дээр орсон харагдчихээн. Тэгэхээр тэр нь таны хувьд хэрхэн нөлөөлөх вэ гэхээр та илүү аливаа нэг зүйлийг сурах хүсэл эрмэлзэл нэмэгдэж өгнө. Их тийм яриасаг, сонирч тэр энергийг та өөртөө одоо мэдэрнэ. Тэр энэ үед 5 дугаар сард шинэ зүйлийг сурж мэдэж авал маш зохистой. Аливаа нэг тийм сургалтанд суугаад тийм ээ өөрийнхөө мэдлэг чадварыг нэмэгдүүлвэл зохимжтой харагдаж байна. За тэгэхээр энэхүү 5 сарын 2-ны өдөр шинэ сар хилэнцээ ордонд гарсан. Тэр нь таны хувьд хэрхэн нөлөөлөх вэ гэхээр аливаа нэг токсик танд хэрэггүй харилцаануудыг зохицуулж дуусгах тэр боломжийг нээж өгнө. 5 сарын 17-ны өдөр бас шинэ сар гарна. Тэгэхээр шинэ сар нь таны хувьд аливаа нэг амьдралд одоо шинэ зүйлийг авчирдаг. Тэгэхээр таны хувьд одоо шинэ зүйлийг сурж мэдэх, өөрөө оюун бодол, чадварыг хөгжүүлэх тэр боломжуудыг 5 сарын 17-наас хойш 30 хоногийн хувьд таны хувьд амьдрал авчирч өгнө. За дараагийн орд маань астрологийн 2 дахь орд буюу тайван, дөлгөөн, үхрийн орд. Үхрийн ордны мандал нар сартай хүмүүс маань анхаараарай. За энэхүү 5 сард маань үхрийн ордон дээр нар явж байгаа тийм ээ. Тэгэхээр үхрийн ордныхны маань төрсөн өдөр болж байгаа. За мөн дээрэс нь нар таны ордон дээр явж байгаа гэдэг нь нэг талаараа маш сайн нөлөөг үзүүлж байна. Өөртөө ихтэй байдал тал дээр чинь 5 дугаар сар маань үхрийн ордныханд хамгийн ээлтэй эхэлж байна. За гэхдээ нэг анхаарах ёстой зүйл байгаа нь юу гэхээр таны хоньны ордон дээр буюу 12 дугаар хавс дээр чинь ангар гариг явж байгаа учраас дархлаа сулрах, ядрах, илүү тийм унтмаар санагдах мэдрэмж их төрж магадгүй. Тийм учраас нойр, ажил, хоолоо сайн зохицуулах шаардлагатай юм тийм ээ. За тэгээд сугар гариг ихрийн орд руу буюу одоо сугар гариг 2 дугаар хавс гэрлүүгөө яваарчсан байгаа харагдаж байна. Тэгэхээр таны хувьд материалын тал дээр ч илүү одоо азтай нээлттэй болж өгч байна.
мөнгөний орлого ч илүү нэгдэж нэмэгдэж өгөх бас боломжтой. За мөн 5 дугаар сарын 2-ны өдөр хилэнцэн ордон дээр бүтэн сар гарсан тийм ээ. Тэр нь таны хувьд нэг эсрэг харилцаан дээр аливаа нэг эхэлсэн зүйл байсан бол дуусаж өгөх, төгсөж өгөх, гүйцэж өгөх тэр боломж болцоог нээж өгч байна. За магадгүй тэр нь юу гэхээр хин нэгнээс авах хэвээр авлага байсан бол тэрийг авдаг ч юм уу тийм ээ. За тэг 5 сарын 17-ны өдөр шин сар таны үхрийн ордон дээр гарна. Гэхдээ сүүлийн градусуудаар гарч байгаа шин сар дараагийн орд руу нөлөөлдөг учраас дараагийн ордоор нь уншнаа. За тэгэхээр эхрийн ордон дээр шин сарны нөлөө орж ирэх нь шүү дээ тийм ээ. Үхэр дээр гарч байгаа боловч ихэр дээр гарч ирнэ. Тэгэхээр таны хувьд тэр нь ямар энерги авчрах вэ гэхээр материалист тал дээр мөнгө төгрөг, орлого тал дээр танд илүү ээлтэй энерги авчирч өгнө. Тэр их 5 дугаар сар маань мөнгө төгрөгөн дээр чих ээлтэй тийм сар байж өгнө гэсэн үг. За энэ дараагийн орд маань астрологийн 3 дахь орд маш ухаалаг, сэргэлэн, амжиргаатай эхрийн ордны мандал нар сартай хүмүүс маань хараарай. За миний эхрийн ордных нь нэг атарах зүйл байдгийн. Тэр нь болохоор нийгмийн харилцааг маш чадварлагаар авч явдаг. Одоо ямар ч хүмүүс дунд орсон, зохицоод явж чаддаг тийм ээ. Одоо сохрын газар сохор, доглонгийн газар доглон гихчлэн хүмүүсийн арга ивийг маш сайн олдог тийм хүмүүс байдаг. За тэгвэл 5 дугаар сарын 2-ны өдөр маань хилэнцэн ордон дээр бүтэн сар гарсан. Тэр таны хувьд аливаа нэг тийм ажил төрөл, эрүүл мэнд, фитнес тал дээр дуусгаж чадаагүй, гүйцэж чадаагүй зүйл байсан бол тэрийг гүйцэлдүүлж чадна гэсэн үг. За сугар гарыг эхрийн ордон дээр буюу таны өөрийн ордон дээр явж байгаа учраас энэ 5 дугаар сард та гоо сайхан тал дээр илүү тийм гоё энерги мэдрэнэ. Өөрөөр хэлбэл гоо сайхны гар, гоо сайхны бурхан тэнгэр таны гадаад өрхийг ивэж өгч байна гэсэн үг. Тийм ч учраас гоо сайхан дээр илүү анхаарал зохистой тийм сар байна. За бархаас сод гарыг маань сүүлийн сар дээрээ таны 2 дугаар хавас мөнгө хэд материал ивэж өгч байгаа. Тэгэхээр энэхүү сард ч гэсэн таны мөнгө тал дээр, орлого тал дээр сайхан энергитэй явж байна гэж харж байна. За ангараг гарагийг харах юм бол таны 11 дугаар хавас дээр явж байна. Найз нөхөдтэйгээ маш тийм эрч хүчтэй нээлттэй харилцааг үүсгэж байгаа харагдлаа. За нэг сөрөг энерги байгаа. Тэр нь болохоор Лилит таны нэг эсрэг харилцаа буюу 7 дугаар хавас дээр ч явж байгаа учраас бизнес, хамтралын тал дээр, партнершипийн тал дээр баг зэрэг азгуудах, урам хугарах тийм магадлалууд нэмэгдсэн ба. 5 сарын 17-нд гарах шин сар нь танд илүү ээлтэй, нээлттэй тийм сар байх болно. Амьдралд чинь шин эхлэлийг авчрах тийм шин сар 5 сарын 17-наас хойш 30 хоногийн хугацаанд үргэлжлэнэ. Мэдрэгдэж өгнө гэсэн үг. За дараач орд нь астрологийн 4 дахь орд буюу халамжтай мэлхий орд. Мэлхий ордны мандалт нар сартай хүмүүс маань анхаараарай. За бархаас зариг маань сүүлийн сар дээр мэлхий ордон дээр явж байна. Тэгэхээр таны хувьд нөгөө азтай, жаргалтай, амжилттай тэр одоо сайхан энерги сүүлийн удаа энэ 5 сартай мэдрэх нь байна тийм ээ. За босоод гарагийн энергиуд ярих юм бол сугар гарыг эхрийн ордон дээр явж харагдаж байна. Таны зүүд нойр маш тийм зүүн бэлэгтэй, мэдрэмтгий болж байгаа болов уу гэж харж байна. За өнөөдөр буюу 5 сарын 20-ны өдөр бүтэн сар хилэнцэн ордон дээр гарсан байна. Тэгэхээр өөр хүүхдтэйгээ одоо хайр дурлал дээр ч юм уу альва нэг тийм бүтээлч байдал дээр дуусгаж чадаагүй амлалтуудаа дуусгаж өгөх, гүйцээж өгөх, төгсөж төгөлдржүүлж өгөх тийм болцоо нэгдэж байна. За сар үхрийн ордон дээр явж байна. Тэгэхээр таны хувьд найз нөхөд танил талуудтайгаа гинтийн байдлаар таарлах, одоо цагийг цуг өнгөрөөх шаардлагатай тулах гэдэг юм үү тийм одоо үйл явдлууд тохиолдож магадгүй. За 5 сарын 17-ны өдөр шин сар үхрийн ордон дээр гарна. Тэгэхээр тэр энерги нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр илүү тийм ядрах, одоо нойрмоглох тийм мэдрэмжүүдийг төрүүлж магадгүй. За ангараг гараг хоньны ордон дээр явж байна. Тэр нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр илүү тийм амбицлог мэдрэмжийг таавна. Зүгээр суумааргүй тийм ээ. Ажлын төлөө явмаар санагдаад, одоо илүү их мөнгө олмоор санагдаад, өөрийн ирээдүйд зориулж тийм нэг альва нэг зүйлийг хийж бүтээмээр бэлдмээр санагдах мэдрэмжүүд мэдрэгдэнэ. За Лилит ажлын газрын энерги дээр, фитнес, эрүүл мэндийн энерги дээр явж байгаа учраас ажлын газрынхантай хамтран ажилладаг хүмүүстэйгээ бас жоохон таарамжгүй энерги мэдэрч магадгүй. За тэгээ бусдаар харахад бол дажгүй харагдаж байна.
За дараагийн орд нь астрологийн 5 орд буюу маш өөртөө ихтэй Арслангийн орд. Арслангийн ордны мандал нар сарт хүмүүс манай хараарай. За Арслангийн ордны хамгийн чухал зүйл бол өөртөө ихтэй байдаг тийм ээ. Мөн Арслангийн ордны амьдралын хамгийн нэг номерын зүйл юу гэдэг вэ гэхээр үр хүүхэд. За дээрэс нь үерхэл, дурлал, романс, entertainment, дуулах, бүжиглэх тэр зүйл бол хамгийн номер 1 чухал зүйл байдаг. За харин энэхүү чухал хэсэг дээр нь Лилит явж байгаа учраас энэхүү 2026 оны эхний 6-7 сар бол хайр дурлал дээр маш тийм токсик харилцаатай, үр хүүхдийн харилцаан дээр үр хүүхдтэй муудалцагч гэдэг юм уу тийм ээ. Тийм сөрөг харилцаанд орох магадлал маш нэмэгдээд өгсөн байгаа. За ангараг гариг хоньны ордон дээр явж харагдаж байна. Тэгэхээр та тийм аялмаар санагдах тийм ээ. Эрс хүчтэй илүү гадуур явмаар таньмаар санагдах тийм мэдрэмж авч магадгүй. Нар маань нөхрийн ордон дээр явж байгаа. Тэгэхээр дарга захирлынхаа илүү хараанд өртөх хэрвээ та ажил хийдэг бол тийм ээ. Ажил дээр их тийм олонний анхаарлыг татах магадaltaй. За 5 сарын 20-ны өдөр Хилэнцэн ордон дээр бүтэн сар гарсан байгаа. Тэгэхээр та гэртээ баймаар санагдах. Гэртээ ямар нэг тийм дуусгаж чадаагүй зүйлээ дуусгах, цэвэрлэгээ хийх, тарилгаа зэкслэх гэдэг юм тийм ээ. Тиймэрхүү мэдрэмжийг авнаа. За энэ 5 сарын 17-ны өдөр шин сар гарна. Тухайн шин сар нь танд ямар энерги авчрах вэ гэхээр найз нөхөд танил тал дээр чинь шинэ хүмүүсээ авчрах тэр болцоог нээж өгч байна. Энэхүү 5 дугаар сар маань таны хамт олонны хэсэг маш идэвхжсэн байгаа учраас олон хүнтэй хамт цуг ажиллах, хамт байх шаардлага нэмэгдэж өгч байна гэж харж байна. За дараагийн орд маань астрологийн 6-т орд буюу маш хичээнгүй хөдөлмөрч ажилсаг охины орд. Охины ордны мандал нар сартай хүмүүс маань хараарай. За энэ 5 сарын 2-ны өдөр маань бүтэн сар Хилэнцэн ордонд гарсан. Тэр нь таны хувьд ямар энерги мэдрэмж авчрах вэ гэхээр аль нэг тийм сурч дуусгаж чадаагүй зүйл байсан бол тухайн сурч чадаагүй зүйлсээ дуусгаж өгөх, бүрэн сурах тийм ээ. Ойрын аялал хийх, аялал гарах. За төрсөн ах トゥ хамаатан саданда хэлж байсан амлалт байх юм бол тэр амлалтаа гүйцээж өгөх. Тим энерги авч магадгүй. За тэгэл Лилитийн байрлалыг харах юм бол гэр орондоо жоохон тийм токсик харилцаатай байх тийм ээ. Гэртээ жоохон ууртай, уцаартай байх, гэрийнхэнтэй муудалцаж гадах тийм шалтгаанууд үүсч магадгүй. За нар үхрийн ордон дээр явж байгаа байна. Бас тийм философик тийм энергийг мэдэрч явах магадгүй. Тэр энэ 5 сард маань таны хувьд илүү тийм юмыг сурсан, нээсэн, мэдсэн, тарих толгой ажилласан тийм энергиудыг илүү түлхүү мэдрэх магадaltaй байна. За 5 сарын 17-ны өдөр шин сар гарнаа. Мөн дээрээс нь шин сар гарахын хажуураас таны амбицлог хэсэг дээр чинь суургаар явж байна тийм ээ. 10 дугаар хаус дээр ихрийн ордон дээр суургаар явж байгаа учраас магадгүй тушаал дэвших, шинэ ажилд орох, ажил төрөлтэй холбоотой тийм сайхан үйл явдлууд тохиолдох магадлал маш нээлттэй нэмэгдсэн явж байна. За бархас байд гарагийн энергийг харах юм бол таны найз нөхөд танил тал хамт олонны хэсэг дээр ч явж байгаа учраас найз нөхдөний талаас таны амьдралд маш их тийм дэмжлэг орж ирэх магадaltaй байна гэж би харж байна. За тэгээ Жуно таны ажлын байрны хэсэг дээр явж байгаа учраас ажлын байран дээр чинь танд ямарваа нэгэн байдлаар тус хүрэх хүмүүстэй таарлах магадaltaй. За энэ дараагийн орд маань амьдралын балансыг тэмцэржүүлэгч шудраг байдлыг авчирдаг Жинлүр орд. Жинлүр ордны мандал нар сартай хүмүүс манай хараарай. За өнөөдөр буюу 5 сарын 2-ны өдөр Хилэнцэн ордон дээр бүтэн сар гарсан байгаа. Тэр нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр мөнгө төр, эд материалтай холбоотой, орлоготой холбоотой хэсэг дээр ямарваа нэгэн тийм эхлүүлсэн зүйл байсан бол дуусгаж, дүүргэж, төгсөж өгөх тэр болцоо нэгдчихнэ. За ханин тэнгэрийг өдөрддөг, маш сайхан зүйлсээ өдөрддөг тийм ээ. Жуно хэмээх жижигхэн гариг маань таны 5 дугаар хаус буюу хайр дурлалын энерги дээр маш ээлтэй энерги авчирч байна. Магадгүй та сүүлийн саруудад бас хайр дурлал дээр жинхэнэ хайраа олох тэр болцоо бас нэлттэй байна гэж харж байна. За ангараг гараг хоньны ордон дээр явж байгаа юм байна. Тэр нь танд ямар энерги авчрах вэ гэхээр та өөртөө нэг сарын харилцаан дээр хоньны орд шиг гал энергитэй, маш нээлттэй шулуух хүмүүсийг илүү татаадах болцоотой харагдлаа.
За нар маань үхрийн ордон дээр явж байна. Үхрийн ордон дээр нар явж байна гэдэг нь болохоор таны хувьд дундын өмч хөрөнгө одоо хэн нэгэн хүнээр дамжуулан таны амьдралд орлого, их усүр, мөнгө орж ирэх магадaltaй. Сугар гариг маань эхрийн ордон дээр явж байна. За сугар гариг эхрийн ордон дээр явж байна гэдэг нь таны хувьд маш ээлтэй. Одоо холын аялал хийх бололцоо нэгдэж өгөх, шин зүйлийг одоо боловсрлоо дээшлүүлэх боломж бололцоонууд нэгдэж өгөх тийм ээ. Гадаад харилцаа сайжрах, гадаад хүмүүстэй бас тийм нээлттэй сайхан харилцаатай байх. Тийм бололцоотой. За мөн дээрсэн 5 сарын 17-ны өдөр шин сар гарна. Тухайн шин сар нь таны хувьд тийм азтай сайхан энерги, эрх чөлөөтэй энерги авчрах учраас энэхүү 5 сар нь таны хувьд тийм азтай сар байх болно гэж би хэлмээр байна. За энэ дараачийн орд маань хилэнцэн орд. Хилэнцэн ордны мандалнаар сартай хүмүүс манай хараарай. За нууцлаг хилэнцэн ордныханд маань энэхүү 5 сар хэрхэн нөлөөлөх вэ? За 5 сарын 20-ны өдөр хилэнцэн ордон дээр буюу таны өөрийн ордон дээр чинь бүтэн сар гарсан байна тийм ээ. Тэр амьдрал аливаа нэг хэсэг дээр чинь дуусгаж чадаагүй, төгсгөж гүйцэж чадаагүй ажил төрөл байсан бол тухайн зүйлсийг гүйцээж төгсгөж гүйцэлдүүлж дүүргэж өгөх тийм боломжтой байна. Мөн дээрс нь бүтэн сар таны ордон дээр гарсан байгаа учраас та одоо бусдын хараанд илүү хүртэхгүй байх хандлагатай харагдана. За лилитийн байрлалыг харах юм бол та илүү тийм мөнгөний орлогоо нэммээр санагдах. За илүү материалист байх тийм ээ. Шунал хүсэл тачаал маш ихтэй харагдчихна. За тэгэд ноортнуудын байрлалыг харах юм бол таны бүтээлч хэсэг дээр явж байгаа. Хайр дурлал хэсэг дээр явж байгаа. Тэр ноортнууд нь сөрөг энергийг бас авчрах гэдэг. Хайр дурлал дээр жоохон онцгой токсик нэг л болж өгөхгүй байгаа юм шиг мэдрэмж авч магадгүй. За ангар гараг хоньны ордон дээр явж байна. Тэгэхээр таны хувьд ажлын байран дээр маш тийм ааштай ч гэдэг юм ирж хүчтэй тийм хүмүүсийг өтөө татаадах магадaltaй. Энэхүү 5 сард маань таны амьдрал тийм ээ завгүй хэл тийм хөдөлсөн, гүйсэн, зүгээр суухгүй тийм энергийг мэдэрч магадгүй. За сугар гараг маань эхрийн ордон дээр явж байгаа. Мөн дээрс нь 5 сарын 17-ны өдөр шин сар гарна. Тухайн энергиуд нь таны хувьд одоо бэлгийн амьдрал дээр чинь илүү нээлттэй энергийг авчрах магадaltaй. Та өөрийгөө тийм одоо секси тачаангуй хэлбэрээр мэдрэх тийм магадлал нэмэгдэж өгч байна. За хилэнцэн ордны маань хувьд болохоор одоо астрологийн хувьд сексийн бэлэг тэмдэг гэж явдаг. За бархасад мэлхийн ордон дээр одоо сүүлийн сар дээр явж байгаа учраас таны удаас тийм амьдралд том аз орж ирэх магадaltaй байна гэж харлаа. За энэ дараачийн орд маань астрологийн одоо аз одны бэлэг тэмдэг номын ордны мандалтай хүмүүс маань орж байна. Номын орд маань астрологийн 9 дэх орд тийм ээ. За номын орд маань энэхүү 5 сард ямар байх вэ гэхээр за ажил төрөл, эрүүл мэндэд илүү анхаарсан тийм сар байх болов уу гэж харж байна. Энэхүү 5 сарын 20-ны өдөр маань бүтэн сар хилэнцэн ордон дээр гарсан. Тэгэхээр та одоо илүү тийм нойрмог, дархлаагаа дэмжих шаардлагатай. Хоол ундаа маш сайн одоо саримстай шүл уух тийм ээ. Өөрийнхөө одоо хоол ундыг өөртөө тийм илчлэх сайтай хоол идэж уух шаардлагатай байна. Ашигтай бактери уух, төмрийн бэлтгэл уух тийм ээ. Нойр хоол ажил дархлаагаа маш сайн зөв зохицуулах шаардлагатай гэж харж байна. За мөн янз бүрийн ажлын саналуд танд орж ирэх магадлал бололцоо нээлттэй байна. За ангар гараг хоньны ордон дээр явж байна. Тэрийг харах юм бол таны хувьд хайр дурлал дээр иршүүд одоо нээлттэй шулуун хүмүүсийг татах бололцоотой. 5 сарын 17-ны өдөр шин сар гарна. Тухайн шин сар нь таны нэгэн харилцаа, гэрээ хэлцэл, хамтралын энерги дээр чинь гарч байгаа учраас ямар нэгэн шинэ хүнтэй, шинэ компанитай гэрээ хийх, шинэ ажилд орох тийм ээ. Тэр бололцоонууд бас нэгдэж өгж байна гэж харж байна. За бархасбад гариг маань мэлхийн ордон дээр явж байгаа. Тэгэхээр таны хувьд таны удирдагч гариг тийм ээ. Номын ордог удирддаг бархасбад гариг маань мэлхийн рүү орсон байгаа учраас та илүү тийм зожиг аймхаа дотгошоо орох гэдэг бас магадлал өндөр байгаа. Тэр дараа сар буюу 6 дугаар сараас таны хувьд илүү тийм нээлттэй, өөртөө ихтэй байдлууд чинь нэмэгдэж өгнө. За сугар гараг маань эхрийн ордон дээр явж байгаа учраас бас бизнесийн харилцаа тал дээр ээлтэй байх болов уу гэж харж байна. Энэхүү 5 сард маань хүнтэй хамтрах энергитэй бас илүү чанар нь сайжрах боломжтой гэж харж байна.
За дараагийн ордны астрологи 10 дугаар буюу маш амбицлог материал орд. Материал ордны мандал нар сартай хүмүүс манай хараарай. Материал орд маань амьдралд нь хамгийн чухал зүйл юу гэдэг вэ гэхээр зорилго нь байдаг. Тэр нь ямар ч зорилго гэж магадгүй. Зорилгод нь саадулсан хэн нэгнийг бол арчаа ичдэг тийм орд, тийм ээ. За зарим хүмүүс болохоор материал ордныхны хүүтэн хүндий харгас гэж бас тооцох тохиолдол байдаг. За энэ хүү 5 сарын 2-ны өдөр маань хилэнцгийн ордон дээр бүтэн сар гарсан. Тухайн нэргэн таны хувьд, материал ордныхны маань хувьд найз нөхөд танил тал хамт олонны хэсэг дээр чинь дуусгаж чадаагүй зүйл өсмөл гүйцээж төгсөж бүрэлдүүлж өгөх тийм ээ. Тийм болцоо нэгдэж байна. За магадгүй одоо өөрт хэрэггүй найз нөхдөс харилцаагаа таслах ч гэдэг юм үү те тиймэрхүү бас энергийг одоо үйл явдлуудыг анзаарч магадгүй. За нар маань өхрийн ордон дээр явж байна. Таны хувьд энэ 5 сард тийм өөртөө ихтэй нүүрмэг тийм мэдрэмжүүд явж магадгүй. За бас хайр дурлалын энерги дээр нар шиг гэрэлтсэн тийм хүмүүсээ өөртөө татах болцоотой гэж харж байна. За суур гариг маань өхрийн ордон дээр явж байна. Таны ажил төрөл, фитнес, одоо дархлаа, эрүүл мэндийн хэсэг дээр чинь суур гариг гоо сахны бурхан тэнгэр ороод ирсэн байна тийм ээ. Тэр ажлын газартай нь одоо танд ээлтэй мэдрэгдэх ажлын газрынхантайгаа таатай сайхан харилцаатай байх бас магадлалтай. За бархасууд гариг маань сүүлчийн сар дээр таны нэгэн сарын харилцаан дээр явж байгаа. Таны бизнесийн хамтрал, бизнесийн энерги маш тэм нээлттэй сайхан өргөжин тэлэх ёстой. Бизнес худалдаа өгөө аваад дээр ээлтэй сайхан энерги авчирч байна. 5 сарын 17-ны өдөр шинэ сар гарна. Тухайн энерги нь таны хувьд ажил төрөл дээр чинь шинэ энерги авчирч байгаа учраас магадгүй шинэ ажлын санал орж ирэх, шинэ ажилд орох магадaltaй тийм тохиолдлуудыг авчирна гэж харлаа. За дараагийн орд маань астрологи 11 дахь орд буюу өвөрмөц цөөртөө ихтэй хумхан ордны мандал нар сартай хүмүүс маань хараарай. За өнөөдөр буюу 5 сарын 2-ны өдөр маань хилэнцгийн ордон дээр бүтэн сар гарсан тийм ээ. Тэр нь таны хувьд ямар энерги авчрах вэ гэхээр аливаа нэг тийм хийж чадаагүй, гүйцэлдүүлж чадаагүй зүйл ялангуяа ажлын байран дээр тийм ээ. Ажил дарга захирал дээр одоо өгсөн амлалтаа гүйцээж өгөх одоо удаан жил гүйцэж чадаагүй ажлуудаа хүү 5 сард маань та гүйцэлдүүлж өгөх боломж нэгдэж байна. Зорилгоо биелүүлж өгнө гэсэн үг. За ангар гараг хоньны ордон дээр буюу таны IQ бодол сэтгүүдээр явж байгаа учраас та тийм их сониуч байгаа юм байна. Аялмаар санагдаад тийм ээж тийш явмаар санагдаад хин нэгэнтэй одоо юм ярмаар харилцмаар санагдаад. За сугар гараг маань гоо сайхны гараг маш сайхан гараг тийм ээ. Таны 5 дугаар хавас буюу хайр дурлал өөр хүүхэд амьдралаас кайф таашаал авах фан хэсэг дээр ч явж байгаа юм байна. Тэгэхээр та хайр дурлал тал дээр их тийм ээлтэй энерги авчирч байна. За тэгээд мөн дээрээс нь хайр дурлал тал дээр шинэ хүмүүсийг татаад авах магадaltaй. Тийм гоо сайхан одоо царайлаг хөөрхөн хүмүүсийг таны романс одоо хайр дурлал бэлгийн амьдрал дээр чинь авчрах гадах тийм магадaltaй байна. За мөн дээрээс нь 5 сарын 17-ны өдөр шинэ сар гарна. Тухайн энерги маань бас л таны хувьд хайр дурлалтай холбоотой өөр хүүхэд харилцаа романстай холбоотой шинэ энергийг авчирна. Тэгэхээр энэ хүү 5 сар маань битүүдэд таны хувьд амьдралаас кайф таашаал авах, хайр дурлал, романс, хүнтэй хайрлалцах тийм ээ. За магадгүй тоглолт үзэх, өөрийгөө хобби хэрэгжүүлэх тэр энергиудыг нэгэд өгсөн байгаа харагдлаа. За дараагийн орд нь астрологийн хамгийн сүүлчийн орд буюу загасны ордны мандал нар сарт хүмүүс маань анхаараарай. Загасны орд маань астрологийн хамгийн сүүлчийн орд буюу 12 дахь орд тийм ээ. Маш өвлөгч, өрөвч зөөлөн сэтгэлтэй тийм орд байдаг. Маш эмпат өндөртэй тийм ээ. Бусдын зовлон шаналлыг өөр дээрээ маш хүчтэй мэдэрдэг тийм орд байдаг шүү дээ. За хилэнцгийн ордон дээр 5 сарын 2-ны өдөр бүтэн сар гарсан. Тухайн энерги таны хувьд юу учрах вэ гэхээр өөрийн философи, дээд боловсрал, гадаад оронтой холбоотой дуусгаж чадаагүй зүйлсийг дуусгаж өгөх тэр болцоо нэгдэж магадгүй айлт явдаг ч юм уу тийм ээ. За ангар гаригийн хоньны ордон дээр явж байгаа нэрийг харах юм бол та илүү тийм өөрлөгөн мөнгө санхүүн дээр өөрлөгөн байх гэдэг хандлагатай байна. За 4-р хавас буюу эхрийн ордон дээр суур гариг орцсон явж байгаа. Тэгэхээр таны хувьд одоо гэр бүл дотны хүмүүстэйгээ сайхан харилцаатай байх болцоо нэгдсэн байна. За мөн дээрээс нь хамгийн сайхан одоо гаригийн энерги буюу
Бархас уд гариг маань таны хайр дурлал, үр хүүхэд, одоо романс, entertainment тал дээр ч маш сайхан ээлтэй нэрийг авчирсан байгаа харагдаж байна. Амьдралаас маш сайхан кайф таашаалыг авч явах мэдэрч авах болцоотой байна. За энэ хүү 5 сарын 17-ны өдөр маань шин сар гарна. Шин сар маань таны хувьд одоо гэр бүл, байр байшин, гэр орон дээр чинь шинэ нэр авчирч магадгүй шинэ байр сууцанд ордог ч юм уу, тийм ээ, шинэ байр түрээсэлдэг ч юм уу, амьдарч байгаа газартай холбоотой шинэ нэр орж ирж чинь. Тэгэхээр за шинэ газар руу нүүдгүй маа, шинэ байр авдгүй маа гэхэд одоо гэрээ тохижуулдаг ч юм уу, тийм ээ, шинэ тавилга авдаг ч юм уу, тиймэрхүү бас үйл явдлууд тохиолдож магадгүй байна гэж харж байна. Санхүүгийн тал дээр бас маш үрлэн харагдаж байгаа учраас санхүүгээ маш зөв зохицуулах шаардлагатай байна, тийм ээ. За 5 дугаар сарын 6 бичлэгийн үгээр дуусгая. Та бүх асуулт авах юм бол комент хэсгээр үлдээгээрэй.